Ялгаварлан гадуурхалт хүнд өөрт угаасаа дутуугийн комплекс үүсгэдэг. За, тэр дутуугийн комплексыг уул нь бол тийм биш шүү дээ. Тэгтэл тэр ингээд гаднаас үнэн юм шиг мэдрүүлээд те, ингээд өөр юм шиг эсвэл дутуу ч юм шиг мэдрүүлээд нэг юмараа ингээд нэг юм хүрэхгүй, тэнцэхгүй те, ижил биш гэсэн мэдрэмж аваад байхаар би ч авч ирсэн. Тийм мэдрэмж аваад байхаар хүүхэд ингээд энэ хэсгээ нэг бол те юу ч болоогүй юм шиг явах, эсвэл тэрийг давуугийн комплекс болгож ашиглах хоёр сонголт үлддэг. Энэ хоёр нь хоёулаа тийм сайн арга биш. Яагаад гэвэл давуугийн комплекс үүсгэчихээр за одоо би энийг үүсгэсэн юм чинь энэ байхгүй болцсон гэдэг буруу дүгнэлт явдаг байхгүй. За, тэгээ би ингээд сайхан cover лцсан явж штэ те, нөгөө аймар том заслынхаа шархан дээр хүүрхийн нэг шархны лент наачгаал ингээд гоё болж ийн гэж явж ийн л да тий. Одоо иймтэй болцсон юм чинь би дахиж ингүүлэхгүй л гэж яваад байгаа байхгүй. Дахиж хэн ч надаас татгалзахгүй, дахиж хэн ч намайг үсгэхгүй, дахиж хэн ч надаас одоо салахгүй, хэн ч миний үнэ цэнийг үгүй хийхгүй, би байгаар хүлээн зөвшөөрөгдөнө ингээд нэг юм бүтээц яваад шүү дээ. Энэ хэзээ ч энийг эмчилдэггүй. За, тэгээ ингээ явж байтал үгүй гэдэг буцаад батламж ирдэг байхгүй. Тэгэхээр бүр аймар. Энийг авангуут oh shit. Soul Lab-ийн ерөнхий ивент тэтгэгч дэлхийн хамгийн нимгэн живх Baby Lab.